Дорнод аймгийн ерөнхий боловсролын сургуулиудын 3 дугаар ангийн мэргэжлийн багш нарын бүлгийн туршлага, хичээлийн судалгаа, багшийн хөгжил үйл ажиллагааг танилцуулж байна. Зорилго нь багшлах үе болон суралцах үед тулгамдсан асуудлаа тодруулж, ажлын байранд нь дасралтгүй хөгжихэд дэмжлэг болох биз хичээлийн судалгаагаар дамжуулан үйл ажиллагаа төлөвлөн зохион байгуулж, үр дүнгээ тооцон хамтран ажиллана. Бидний тулгамдсан асуудлын нэг нь 2024 оны 2-оос 3 дугаар ангийн гүйцэтгэлийн үнэлгээгээр уншсан зүйлийнхээ утгыг ойлгон бичих чадвар 49.76%, ойлгон унших чадвар 60.3%, үгийн сан 63.44% байсан нь сурагчдын унших чадвар дутмаг байсан учраас судалгаат хичээлээр асуудлыг шийдвэрлэж, мэргэжлийн багш нарын бүлгээр ажиллах хэрэгцээ бий болсон. Бид дөрвөн үйл ажиллагааг 62 багш 2000 гаруй сурагчдад тохируулан төлөвлөсөн. За, манай мэргэжлийн хөгжлийн бүлэг бол одоо багш нартайгаа маш сайн хамтарч ажилладаг. Хичээлийн жилийнхээ эхэнд багш нартаа зориулсан хөтөлбөр төлөвлөгөөгөө тулгамдж буй асуудлаа шийдээд, за энэнийхээ дагуу өнөөдөр бол одоо мэргэжлийн хөгжлийн бүлэг бүлгийн тэргүүлэх зэрэгтэй багш нар одоо залуу багш нартаа туршлага, арга зүйгээ түгээсэн юм сайхан ажил болж байна. Хичээлийн судалгааг хамгийн хөндөвтөр агуулга багатай нэг суралцахын зорилтыг сонгон авч 5 удаагийн судалгаат хичээлээр 115 багшийг хамруулан зохион байгуулсан. Бэлтгэл судалгааг суралцахын удирдамж, үр дүнг төлөвлөх, арга зүйн асуудлыг томьёолох, ээлжит хичээлийг төлөвлөх, тэмдэглэл суурилсан асуултын шинжилгээний төлөвлөлт гаргах зэргээр хийсэн. Ингээд 5 удаагийн хичээлд 511 сурагчийг хамруулж хичээл үйл ажиллагааг зохион байгуулсан. Хичээлийн хэлэлцүүлгийг тэмдэглэл суурилсан анализын дагуу хийж, засан сайжруулан ажиллаж байна. За, залуу багш миний хувьд багш нараас олон сайхан туршлагыг түгээн дэлгэрүүлж авч, за сургууль хүмүүжлийг үйл ажиллагаанд хэрэгжүүлэн ажиллаж байна. За, цаашид залуу багш бид нар арга зүй туршлагаа түгээн дэлгэрүүлж багш нартайгаа туршлага солилцсон ажиллах болно. Суралцахад гарсан үр дүн гэвэл судалгаат хичээлд хамрагдсан 156 сурагчаас 14 сурагч буюу 9.4% нь сэргээн санах ойлгох түвшний асуултад, 32-оос 36 сурагч буюу 20-оос 25% нь хэрэглэх түвшний, 28-аас 34 сурагч буюу 18-аас 22% нь задлан шинжлэх түвшний, 22 сурагч буюу 15% нь бүтээх түвшний асуултад багшийн дэмжлэгтэйгээр хариулж байсан. Мөн даалгаврыг ганцаараа хийж чадсан 125, найзаасаа болон бусдаас дэмжлэг авсан 22, багшаас дэмжлэг авсан 9 сурагч байна. Би судалгаат хичээлд 3 дахь жилдээ оролцож байна. Хичээл маш гоё сонирхолтой байдаг. Яагаад гэвэл хэрэглэгдэхүүн дээр ажиллах, мөн бас найзтайгаа хамтарч ажиллах нь надад таалагддаг. Олон багш нар хичээлд маань сууж биднийг ажигладаг. Мөн бас манай ангийн хүүхдүүд ч гэсэн хичээлдээ идэвхтэй оролцдог. Тэр хичээлд би өөрийгөө үнэлэх хэсэг нь надад бас таалагддаг. Судалгаат хичээлийн явцад бий болсон уншлагын арга зүйгээ багш бүр туршиж, хүрсэн үр дүнгээрээ сайн туршлагын сан бүрдүүлж олонний хүртэл болгосон. Мэдээлэл маань бол 12 дугаар сургуулийн цахим сургалтын танхимыг ашиглан орон зайнаас үл хамааран сумдын багш нараа цахимаар оролцуулж байгаанаас онцлог. Бид бүхэн 3 дахь жилдээ суралцахын зорилтын дагуу сурагчид өөрсдөө бие даан гүйцэтгэх дасгал ажлын дэвтрийг боловсруулан туршиж байна. Бид Эрдмийн дэлгүүр номыг ашиглаад 3 дахь жилдээ болж байна. Энэхүү ном маань бидний ухааныг мэдлэгийг багтаах ухааныг маань хөгжүүлдэг. Энэхүү ном маань монгол хэлний хичээл болон тооны хичээлийг багтаасан ба мөн бидний тууштай хийлгэхийн тулд өөрийгөө үнэлэх энэхүү үнэлгээний энэ хэсгийг тавьж өгсөн болохоор бид тууштай хийж, тэгээд бидний дуртай ном болж чадсан. Бид мэргэжлийн бүлгээр ажилласнаар нилээдгүй олон үр дүнг олж харж байна. Тухайлбал 2024-аас 2025 оны аймгийн 3 дугаар ангийн монгол хэлний судлагдахууны унших чадварын гүйцэтгэлийн үнэлгээний дундаж 60.3% үнэлэгдсэнээс 62.3% болж 2.3%-аар агсан. Бичих чадварын гүйцэтгэл 49.76%-тай үнэлэгдсэнээс 53.6%-тай үнэлэгдэж 4.4%-аар агсан. Мөн 2025 оны аймгийн боловсролын газрын 3 сарын хөндлөнгийн үнэлгээгээр 63 бүлгийн сурагчид 77.1%-тай дүгнэгдсэн. Өмнөх оноос 6%-аар агсан. Багш бүр нээлттэй асуултаар сурагчдыг хэрхэн чиглүүлж буйг ажиглалтаар илрүүлэхэд 1-р хичээл заасан багшийн асуултын үг 1200. Сурагч 120 байсан бол засан сайжруулалтын 5 дахь хичээлийн багшийн асуултын үг 829 үг болж сурагчдын асуултын үг 164 болсон. Эндэр гэдэг 12 дугаар сургуульд бага ангийн багшаар 2 дахь жилдээ ажиллаж байна. Өмнө жилээс эхлэн мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ ажиллаж эхэлсэн. Мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ ажилласнаар суралцахын өдөрдмжөө шинжилэн судалж, хичээл сургалтандаа ашиглах, мөн бүлгийн багш нартайгаа хамтран сурагчдад зориулсан дасгал ажлын дэвтэр хэвлэн гаргасан гэх мэт олон талаараа хөгжих боломж нээгдсэн. Мэргэжлийн багш нарын бүлгээрээ зохион байгуулсан судалгаа хичээлийнхаа үр дүн ихтгэл болгон боловсруулад Монголын хичээлийн судалгааны нийгэмлэгээ зохион байгуулсан хүүхдийн хөгжлийг дэмжих багшлах арга зүйн онол практикийн баг хуралд оролцсон. За тэгээд 8 9 дугаар баг хуралдаар бид нар амжилттай оролцсон. 8 дугаар хуралд манай мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ улсын хэмжээнд анхны мэргэжлийн хөгжлийн бүлгийн туршлагаа түгээн дэлгэрүүлсэн гэдгээрээ маш өндөр үнэлэгдсэн. За 9 дугаар баг хуралд хэд байр эзэлсэн амжилтыг үзүүлсэн. Цаашид бид мэргэжлийн багш нарын бүлэг бүр чадамжид суурилсан судалгаат хичээлийг хамтран зохион байгуулах, багш бүр өөрийн хичээлээ эргэцүүлэн тэмдэглэл суурилсан анализ хийж багшлах үе болон суралцах үед ахиц гаргах, бүлгийн чиглүүлэгч багш нар залуу багш нараа дагалдуулан манлайлан менторлон ажиллах зэрэг саналыг дэвшүүлж байна.